Тэр хоёрын Өөр хүний цааш. За сайн байна. Бүгдээрээ сайн. Манай сайхан юутай байцгаана. Аа. Тамгилтай, тамгилтай. Намайг бол хамгийн сайн таних. Миний хүүхэд миний хүүхдүүд Аим аим гар. Тань мэдтэй. Нэг нэгээр нүдээсээр. Нэг аргагүй Харин чамайг энэ асуудал. Нар ховор тэгшэрсэн сайхан зуны өдрийн мэндийг та бүхэндээ хүргэж байна. За тэгээд өнөөдөр бид Жалайр Ганжуурийнхан гэдэг энэ ураг овгийн хүмүүсийг уран жуулаад бидний ураг овгийн бичээс түүх болсон номын нээлтийг хамтдаа хийхээр энд туран цугласан байна. Та бүхэн маань өнөөдрийг хүндэтгэн бас өвөг дээдэс ах аав ээж ахан дүүсээ хүндэтгэн энд хүрэлцэн ирсэнд үнэхээрийн талархаж байгаагаа бүгдийн өмнөөс бас дамжуулан хүргэхийг хүсэж байна. Миний бие бол Жалайр Ганжуур овгийн 6 дугаар үеийн 40 хүү Норовжав овогтой Тэгшбаяр гэдэг хүн байна. Тэгээд миний хажууд За, би Жалайр овгийн Ганжуурын 6 дугаар үеийн бүл охин Норовжавын Отгонжаргал гэж охин байна. Та бүхэнд энэ өдрийн амгалан байлтгая. За, юуны өмнө одоо номынхоо зохиолч нарыг тайзнаа урьж байна. Жалайр Ганжуурынхны 3 дугаар үеийн дэлгэрийн ач охин Чинсүрэнгийн Минжүүр таныг тайзнаа урьж байна. Жалайр Ганжуурын 3 дугаар үеийн Жамингийн Үлэмж гүрэнгийн Зээхүү шинжлэх ухааны доктор Бүсжавын Номхааны махыгаа бас тайзнаа урьж байна. Баяр хүргье. Хоёр оюуны том бүтээл хувиргасан хоёр эрхэндээ. За, тэнгэр газар уул усаа нээлжиж ирсэн. Уг сайтай, удам сайтай Жалайр Ганжуурийнхэн минь бүгдээрээ сайн байцгааж, сайхан зусцгааж байна уу? За, та бид бүхэнд дээд тэнгэрт байгаа өвөг дээд, аав ээж, ах эгч нар минь ямар их буян заяа аз хийморь хайрласныг биширч багтаад баршгүй юм аа. Энэ сайхан өвөг дээдэстэй мөхийн ёслоод хүндэтгэл илэрхийлцгаая. За, энэ ном бол бидний өвөг дээдэс 1800 жилийн эхнээс Сутай уулын орчим их бага хоёр улаан жижиг уул байдаг юм байна. За, энэ хоёр жижиг улаан уулын бэлд Ганжуур гэдэг айл нутаглаж байжээ. За, энэ айл нутаглахдаа Жамин Банчин гэдэг хоёр хүүхэдтэй байжээ, хоёр эрэгтэй хүүхэдтэй. За, бид бол Жамин гэдэг хүний үр хүүхдүүд юм аа. Тэрний удам юм. Одоо Ганжуурын Жамин гэдэг хүний удам юм аа. За, энэ Жамин гэдэг хүн бол таван хүүхэдтэй байжээ. Таван хүүхдийн хамгийн том нь манай Намхайнын одоо хөгшин аав Шаруу гэдэг хүн байна. За, тэрний дараагийн хүүхэд нь Банчинхүү ахсангийн ээж Үлэмжүрэн гэдэг хүн байна. За, гурав дахь нь бидний өвөг эцэг Дэлгэр гэдэг хүн байна. За, дөрөв дэх нь бол Төр гэдэг хүн байна. Тэр Төр гэдэг хүний хүүхдүүдээс одоо жишээлбэл манай хөгжмийн боловсралтай энэ манай Ховд аймгийн болоод бид бүхний сүлд дуу зохиосон Маринагийн аав Таашид ахын ээж энэ одоо Тунгалаг оюунтыг зохиосон хүний ээжийнх нь аав Төр гэдэг хүн байна. Дөрөв дэх хүүхэд. За, тав дахь хүүхэд нь болохоор Баатар гэж хүн байна. За, тэгээд тэр энэ номонд бүгдээрээ байгаа учраас энийг ингээд төгсгөчихье. Энэ ном бол одоогийн одоо Даруй сумын нутагт тэр Ганжуур гэдэг айл байж байгаа. Тэгээд цаашдаа хүүхдүүд нь Бомбо тайрхан, за Жаргалан тайрхан гэсэн гурван уулаар дамжаад энэ Даруй, Хайрхан, Чандаман, Уянт гэсэн дөрвөн суманд үндсэндээ нутаглаж ирсэн байна. За, ингээд энэ нутгаар нутаглаж ирсэн энэ хүмүүс бол одоо хүмүүс бол бидний өвөг дээдэс юм аа. Эднэр энэ ном бол энэ эднийг бичсэн товч түүх нь юм аа. За, энэ номыг зохиох сэдлийг миний дүү Дорж нутагтаа өөрийнхөө нутагт мал зүйчээр ажиллаж байхад бид хоёр хоорондоо ярилцаад аав ээжийнхээ төрөл саднуудыг судалъя гэж одоо 50 гаруй жилийн өмнө 55 6 жилийн өмнө бид хоёр ярилцаж эхэлсэн юм аа. Тэрний үр дүнд миний дүү бас зохих хэмжээний аав ээжийн төрлийг цөөхөн ч гэсэн хүмүүсийг судалсан юм аа. За, энэ судалгаа бол энэ номыг зохиох анхны сэдэл болсон юм аа. За, дараа нь одоо энэ номыг зохиоход маш их материал хэрэгтэй байсан учраас энэ материалыг Монгол Улсын их сургуулийн багш байсан зохиолч сэтгүүлч манай нутгийн том ах Дандар баава минь энэ улсын архивын материалыг үндсэндээ одоо 30 жилийн материалыг судалсан байсан. За, энэ судалгааны үр дүнд энэ ном маань бас нэлээд материалтай болж бид хоёр одоо энэ хүндээ маш их баярлаж байгаа бас. За, ингээд энэ номыг цаашид энэ хүн судалснаас гадна миний үр хүүхэд, ах дүү нар, за миний энэ дүү шинжлэх ухаан технологийн их сургуулийн доктор профессор, зөвлөх профессор манай энэ Намхайн бид хоёр энэ номыг бүтээхээр судалгаа хийж энэ номоо бүтээсэн юм аа. За, ингээд хайртай ахан дүүс минь, та бүхэн цаашид өөрсдийнхөө гэр бүлийн ураг удмынхаа түүхийг бичихэд энэ ном бага ч гэсэн тус болно гэж бид хоёр хүсэж байгаа. За, бидний өвөг дээдэс Ганжуурынхны дотор бол зөвхөн овгийнхаа төдийгүй улс орныхоо монголчуудынхаа бахархал болсон олон хүмүүс байсан бидний бахархал хамгийн дээд одоо бахархал юм аа. За, жишээлэх юм бол Монгол улсын үндэсний бүхийн арслан, үндэсний бүхийн аварга энэ зөвхөн энэ Жамьянгын хүүхдүүдээс хоёр хүүхдийнх нь удмаас төржээ. Хамгийн чухал нь одоо энэ Ховд аймгаас төрсөн нэг арслан, нэг аварга хоёр байхад зөвхөн ганцхан Жамьянгийн хоёр хүүхдээс төрсөн байна. Тэр одоо бахархал үсттэй. За, тэрнийг дагасан аймгийн арслан дөрөв, аймгийн зан 6 төржээ. За, тэрнээс гадна одоо олон одоо гавьяат солилцнууд, мөн улс орны сор болсон олон эрдэмтнүүд, за мөн спортын төрлийн авьяастай одоо төв дэлхийн аваргууд, тэр төв дэлхийн одоо олон тэмцээнд гавьяа шагнал авах ийм олон тамирчид, за түүгээр ч барахгүй одоо олон сайхан бахархал болсон хүмүүс олон төрсөн байна. Тухайлбал одоо цааш захаараа маш их бахархдаг юм аа. За, эрхэм дүү нар минь, хорвоогийн сайн сайхан бүхнийг бүтээж уг удам сайтай сайтын үрс гэдгээ санан өв дээдсийнхаа нэр хүндийг өндөрт өргөж үнэ цэнтэй амьдрахыг та бүхнээсээ хүсэн ерөөе. За, миний хувьд бол энэ 64 жил амьдарсан одоо өвгөн энэ үр хүүхдүүд минь намайг өдий зэрэгтэй авч явж өдий зэрэгтэй байлгаж байгаад би их баярладаг аа. За, өнөөдөр номын арга хэмжээнд хүрэлцэн ирсэн одоо бидний удам нэгт дүү нар та бүхэнд энэ өдрийн амар мэндийг хүргэе. За, удам судрын тухай эгч маань сая маш тодорхой ярьсан учраас би энийг бол давтах шаардлагагүй гэж бодож байна. За, эгчдээ зориулж мөн Хүргэн ахдаа зориулж бас ганц хоёр үг хэлье гэж бодож байна. За, эгч бол түрүүний ярьлаа, одоо амга 60 гаруй 60 жилийн өмнөөс эхэлж энэ ах дүү ард түмэнд урагш саднаа нэгтгэх бид хаанаас үүсэлтэй Тэнгэр улсууд юу юм бэ гэдгээс эхлээ эхэлсэн гэдэг нь бол гайхамшигтай. Энэ хугацаанд бол 50 гаруй жилийн судалгааны ажил хийсэн гэдэг нь бол энэ номон дотор орсон бичиг баримтнуудаас та бүхэнд ил тод харагдана. Домоо, одоо бид нар домоо гэдэг нэр нь бол Дорж намайг нэг 100 амралтаар очиод Буянт суманд байж байхад бас өчнөөн улсуудын нэр жагсаасан. Манай ах дүү арал төрийн энэ түүх хүүхдээ ийм улсууд чинь бидний ах дүү юм байна гэдэг ингээд ярьж байсан. Тэр үед л энэ асуудал хэзээний тавигдсан байсан юм хэрэг юм аа. За, өнөөдөр энэ ном бичсэн Нинзүр эгч маань одоо энэ маш их бүтээл цаг хугацаа өөрийн зүтгэл зарцуулсан бол саяын ярьсан зүйлээс маш ойлгомжтой байна. Өнөөдөр бидний энд бол би одоо жаахан хойшлуулад хэлье. Жамин гэдэг хүний нэг өрхөн дор амьдарч байсан улсууд өнөөдөр бид нар энд цугларсан байна. Жамин гэдэг хүн 3. 4 5 хүүхэдтэй гэхэд тэднээс гарсан хүмүүс өнөөдөр тэр Жамин гэдэг хүн хэрвээ байрлалсан бол бид нар бүгдээрээ нэг гэр бүлийнхэн болсон ийм хүүхэд хүүхдээ ойрхон төрлийн ийм улсууд байна. Ийм учраас өнөөдөр бөөнөөрөө уулзаад бие биентэйгээ танилцаад бие биенийхээ зуршийг хараад ингээд зогсож байгаа явдал бол нэгжийн хувь нэмэр, нэгжийн оруулсан гавьяа мөн Хүргээ ах Норовжав багшийн хувь нэмэр, хүүхдүүдийн хувь нэмэр бол асар их байгаа. За би ном бичихэд бол тийм айхтар хүчин зүтгэхгүй хүн байнамаа. Зүгээр яг уу цуглуулсан, эмэгдэгсэн, цуглуулсан материал бүх датануудын жаахан эмэгтгэх нэг зэглэнд оруулах талаар ажилласан болохоос биш тэр үндсэн бүх нарийн ширийн бол манай эгч өөрөө зүтгэж хийсэн. 2013 онд нөгөө 13 онд нэг цагаан ном гарсан. Тэгээд тэрнээс хойш одоо өөрийнхөө түүхийг, ах дүү нарынхаа түүхийг Норовжав багшийн гэр бүлийн түүхэн дээр бол энэ хоёр хөгшин маань ерөөсөө өнөөдөр ном бүтээгч нар жинхэнэ оюуны одоо ийм хүмүүсүүд болж харагдаж байгаа. Энэ бол маш бахархалтай сайхан санагдаж байна. За энэ сайхан номын арга хэмжээнд оролцсон нэг тохиолдуулаад эгчдээ Хүргээ ахдаа үр хүүхдүүд мөн цуглараад байгаа Жамин гэдэг хүний нэг гэрт багтаж байгаа багтах байсан энэ залуучууд охид хөвгүүд бүгдд нь сайн сайхан эрүүл энхийг хүсэн ерөөе. За ахыг цогтой урт насалж удаан жаргаж бүтээлээ улам дүүрэн арвижуулаарай гэж ерөөе дөө. Баярлалаа таа. За би нэг хоёр юм танилцуулчихъя. За би энэ түүхийнхээ материалыг гол болгоод энэ за түүхийнхээ материалыг гол болгоод энэ бидний авга нарас нарын ургийн товчоо гэж ийм жижигхэн цагаан ном гаргасан юм аа 1913 онд. Юу 2013 онд. Тэгээд энэ номыг цөөхөн хүн дүрвэлсэн юм аа. Энэ бол ерөөсө хорихын ширхгийг миний зээ охин Нарангэрэл гэвлүүлж өгсөн. Тэгээд энэ хорихын ширхэг байсан учраас өөрийнхөө хүүхд болон өөрийнхөө аавын хэдхэн хүн өгсөн юм аа. Намхай нэг цөөхөн хүнд өгсөн. За энийг ингээд өгсөн чинь эд нар чинь энүүгээр дахиндуулаад энийг одоо бас ашиглаад гэдэг юм уу зарим талыг ашигласан болох миний бас Шарвын хүүгийн хүү Санжмаа бас Олхонууд овгийн Ганжуурийнхан гэдэг ном гаргасан. За тэр Олхонууд овг гэдэг ямар учиртай вэ гэхээр энэ Дамийнхан бүгдээрээ Олхонууд овг гэж явдаг юм байна. Тэгсэн чинь миний аав ганцаараа манай чиний ээж чи Олхонууд аа. Аав болохдоор манайх эртнээс Жалайр гэдэг овг шүү гэж хэлсэн. Яагаад Жалайр болсныг энэ номондоо тодорхой байгаа. За тэгэхээр би бас ээжийнхаа аавын талыг одоо дүү Доржийнхоо судалсныг гол болгоод энэ ээжийн аавын талын 15 ах дүү юу 15 ах дүүгийн 10-ыг миний дүү судалсан байсан. Тэгээд би 5-ыг нэмээд ингээд 15 ах дүүгийн бүрэн болгож ээжийн аавын талыг бүрэн бичсэн юм аа энд. Энийг одоо 24 онд бичээд дуусгасан юм. Тэгээд одоо миний гурав дахь ном нь энэ болж байгаа юм аа. Ураг удмын. За тэгээд энийг би дурсгал болгоод миний дүү Доржийн том хүү гар бичмэлийн Цэвэгдоржидоо дурсахыг хүсэж байна. За үнэхээр сайхан мөч байна. Манай томоо ах маань бас маш их оюуны өндөр чадамжтай хүмүүс нь дандаа ирж гоё гоё түүхүүд ярьж өгдөг. Багасаа Домоо ахынхаа түүхийг сонсож өссөнд би бас маш их таатай байдаг. Баярлалаа. За ингээд номынхоо зохиолч нартаа дахин талархал илэрхийлье. Маш их баярлалаа. Тус болсон. За, баярлалаа. За, энийг өөрийгөө танилцуулж. За, тэгээд энэ номыг одоо редакторлж, энэ одоо энэ хоёр эрхэм хүмүүсийнхаа боловсруулсан мэдээллийг энэ ном хэлбэрт оруулах замаараа би юуг ойлгосон бэ гэхээр яг энэ өвөг дээдсүүд маань яг биднийг өнөөдрийг хүртэл ямар их одоо бэрхшээлийг туулж, тийм ээ, дайны үе байсан, хэцүү хүнд үеүд байсан. Тэгсэн хэрнээ энэ олон хүүхдүүдэд эрүүл саруул өсгөөд өнөөдрийг ингээд би энд зогсож байгаа нь энэ номонд орсон болон номонд ороогүй мянга мянган өвөө эмээ аав ээжүүдийн маань буян билээ. Тэд нартаа бас дахин цөмөөрөө талархал илэрхийлье гэж хүсэж байна. Тэгээд яг одоо би ийм сайхан удамтай юм байж тээ гэж харахаар хүн ерөөсөө дандаа сайн сайхан юм бодогдчихээн, тэ? Илүү өөртөө итгэлтэй, илүү өөртөө илүү ихийг хийх юмсан, би чинь ийм сайхан удмын үргэлжлэл юм байж тээ, би ийм сайхан ахан дүүстэй хүн байж тээ гэж бодох өөрөө хүнийг маш их юм сэтгэлийн баян болгодог юм байна. Тэгэхээр ингээд бүх ах дүү нартай хүрэлцэн ирсэн дахин талархал илэрхийлжээ. Тэгээд мөн одоо тэнгэрт байгаа бүх ээжийн хэлсэнчлэн энэ номонд орсон болоод энэ номыг үргэлж бидний дээд дээд мянга мянган аав ээжүүд маань өнөөдөр бас даган бид нартай хамт баярлаж байгаа гэдэгт итгэлтэй байна. Баярлалаа. За, тэгээд бид хамтдаа яг энэ цаг мөчид бидний Жалаар Ганжуурынхны бахархалт хүмүүсийн нэг болох Монгол Улсын ардын жүжигчин, хөгжмийн зохиолч Дашийн Яасүрэн ахын хөгжмийн зохиосон "Буурал аав минь" гэдэг дууг хамтдаа дуулцгаая. За, бид нар бол мэргэжлийн дуучид биш. Гэхдээ энэ гоё дуучдын уран бүтээлчдийн улам учраас өөрсдөө ая дуу барья гэж бодсон юм аа. Тэгээ манай бас Туяа ирсэн байна. Тэгж байгаад ая дуу барих байхаа. Маш мундаг дуучин бүсгүй байгаа. Жоохон чанга байх уу? Болно. Алтан муула намрын харуумлада стай аав минь намайг амруулдан суугаадай. Намайг харуулдан суугаадай. Сүмийн ширтээрээ. Сая эгчийн маань хэлснээр бид бүхэн зөвхөн нэг гентэй нэг цус махны тасархай байгаа зогсоогүй. Тэр олон өвөг дээдсийн амьдрал тэмцэл, хайр дурлал энэ бүх зүйл дээр одоо суурилан амьдарч байгаа тэр хүмүүс юм аа гэж би хэлэхийг хүсэж байна. Буурал хяруналада буцаад хүмүүн ирнэгэ буурал хүлээгээд. 안녕하세요. Та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. За би бол Чинсүрэнгийн Дорж гэдэг хүний том хүүхэд Цэвэр Дорж гэдэг хүн байна. Аа, сайн байцгаана уу. Би Чинсүрэнгийн том хүү Мавганы дөрөв дэх хүүхэд Энүүш гэж байна. За, сайн байцгаана уу. Би Чинсүрэнгийн Доржийн дөрөв дэх хүүхэд Батзаяа гэж хүн байна. За, манай гэр бүлийн хүн Болдмаа. За, миний бага хүү Энхбаяр. За, миний бага охин Цэлмэг. Манайх 5 бол 6. За, сайн байцгаана уу. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Би Чинсүрэнгийн Доржийн бага хүү Чинбат гэж хүн байна. Бүгдээрээ бас юу хийдгээ ямар ажил эрхэлдгээ бас давхар хэлээ явж байна. Манай гурван хүүхэдтэй, хоёр хүү нэг охинтой. Би өөрөө зөксөн 150 дугаар аймаг ажилладаг цэргийн хүн байгаа. За, бүгдэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Цэвэг Доржийн дунд хүү Амартүвшин гэдэг хүн байна. Би болохоор рестораны менежер чиглэл дээр ажилладаг. Энэ болохоор манай бага дүү одоо оюутан болж байгаа. Эрдэнэ очир гэдэг хүүхэд. За, бүгдэнд нь маш их баярлалаа. За, дараагийнхаа ширээнийхнийг тайзан дээрээ урьж байна. Өөрөө очиж. Өөрөө очиж. Хүлээж байгаарай та нар маань бид нар ер нь очсон дээр юм байна. За. Тийм хүн жоо ахмад хүмүүсээ хүндлэе. Аа, маш зөв гэсэн. За, баярлалаа. Танаас эхлээ ярьж байгаа. За, би бол одоо бидний Чингисэд эргэцэн гэдэг юм да миний аав тэр хүний одоо 10 хүүхдийн 5 дахь охин байна. Альсанжаргал гэдэг намайг энэ авто газар ажиллаж байгаад одоо тэтгэвэртээ гарчсан 5 дахь охин би юм байна. Би одоо дөрвөн хүүхэдтэй ингээд ажилтай одоо мэдээ болж байгаа юм байна. Одоо бол тэтгэвэртээ гарсан сууж байгаа. Та бүхэн өнөөдөр өдрийн ихэвчлэн зөвшөөрлөөр бидний цай сарны дэлхийн номын баяр. За, би мэдээ чингэлцэнгээ хоёр дахь охины ерөнхийлөгчийн үйлдвэрт ажиллаж байгаа тэтгэвэртээ гарсан. За, баярлалаа. Баярлалаа. За, миний нэр Намхай юм. За, би Жамин гэдэг хүнийг би түрүүн онцлоод энэ бол бид бүхний хийж яриад байгаа. Тэр хүний хамгийн том хүү Шарав гэж хүн байсан тухай эгч түрүүн хэлсэн. Тэр Шаравын гэр бүлийнхэн хүн манай хөгшин ээж юм байна. За, би бол тэр үеэсээ хөвөл дөрөв дэх үеийн Минжуур эгч бол гурав дахь үе. Тийм учраас манай энэ Цэвэрлэл эгч энэ бол надаас бас нэг үеийн арай ойрхон байгаа болохоор би хэлээ. Би хол талаараа гэж байна. За, би шинжлэх ухааны технологийн их сургуульд 1973 оноос хойш одоо 52 дахь жилдээ багшилж байна. За, хийж гүйцэтгэсэн ажил ерөөсөө түмний хүүхдийг загнах, зэмлэх, за тийм л ажил хийсэн хүн. Өөр надад одоо түүх бол маш бага. За, манайх бол гурван хүүхэдтэй, гурван хүүхэд маань бол нэг нь Америкийн нэгдсэн улсад гэр бүлээрээ байдаг, хоёр нь Монгол улсад байдаг. За, энэ манай гэр бүлийн хүн Төв аймгийн Сэргэлэн сумын хариа Цэцгээ төмөр зам удирдах газар одоо бас хэдэн жил ажиллаад 40 жил ажилласан ийм түүхтэй улсууд юм байна. За, сайн байцгаана уу. Энэ өдрийн мэнд хүргэе. Би Шарвын чинь хүүхдийн гурав дахь одоо гурав дахь үе болж байгаа юм да. Тэр нь Уран гэдэг хүний гурав дахь хүүхэд нь байна. Хүүхдээ урт цагаан доржчин гэж 32 жил ажил хийж байгаа тэтгэвэртээ гарсан. Дөрвөн хүүхэдтэй, хоёр охинтой, хоёр амьттай ийм хүн байна. За, сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. Би Урандаш гэдэг хүний уугаа охин Сэрэт хүний охин байна. Ховд аймгийн Буянзамын. Нарийн гол дандаа малчнаар ажилладаг. А саналгүй тохиолдолд энд хонцоо тэгээд 2 хонжин одоо нагац эгчдэрээ ирээд та нарын үйл ажиллагаа болж байгаа гэдгийг мэдээд өнөөдөр Баярлалаа. За, сайн байцгаана уу. Би тэр Уранташ гэдэг хүний одоо охин Сэнжидийн хүүхэд, тэр Хавжаангийн Сүнжид маа. Манайх одоо 9 ам бүлтэй. Тэгээд би гэсэн гурав дахь охин байна. Ээжээрээ төлөөлөөд одоо энд ирсэн байж байна. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Та нарынхаа энэ номын цагаан энэ мэндийг ирсэндээ их талархаж байна. Миний дүү энэ Отгон шиг наадмынтайгаа хоёулаа ирсэн. Тэгээд та бүхэндээ баярлалаа. За, маш их баярлалаа. За. Ширээн болсон. За, бүгдээрээ сайн байцгаана уу? Өнөөдрийн мэнд хүргэе. За, би одоо энэ Шинжмэл төрсөн эгч нь Дэлгэний гүрэн гэж манай аавын ээж нь байгаа. Тэрний том хүү Ширтэнжавь хүүхэд Хайрт гэдэг хүн байна. Ховд аймгийн Буянцам төрсөн, одоо насаараа Ховдын дөрөвдүгээр бас тээврийн жолооч хийж байсан. Тэгээ одоо миний дүү Баяртал одоо хангаа орсон, миний дүү нөгөө Баярталаас гарсан юм байгаа маа. Тэгээд энэ одоо манай гэрийн хүн Оюунчмэн гэдэг хүн байна. Ховдын хангамжид насраа ажилласан. Тэгээ одоо бүгдээр битээр тэтгэвртэй гарсан, одоо 70 хүрч байгаа ийм асуудал байна. Тэгээ эгчдээ баяр хүргэе. Тэгээ сайхан ном бичээд ах дүү нараа бүгдийг ингэж сайхан цуглуулад танилцуулаад ингэж маш их баяртай байна. За, Хайрт ахдаа болон гэр бүлийнхээ бүхэнд баярлалаа. За, дараагийн танаас эхэлчих үү? А, чамаас эхэлье. Сайн уу? Би Энхлэг гэдэг. Би Марида нэмийн эмзээ охин байна. Ажил хийдэггүй. За, энэ өдрийн амрыг мэндийг хүргэе. Би бол Тааш овогтой Марина цааштай ууган охин. Цаашдаас бид нар гурвалаа Отгон одоо Америкт байгаа, 20 гаруй жил байгаа. Түүний дүү Баянхүү ингээд цааш нь гурван хүүхэд байгаа. Би гурван хүүхэд. Энэ бол миний том охин Хулан. Сайн байцгаана уу? Би ээжээсээ хоёулаа дор Амраа гэдэг эрэгтэй дүүтэй. Намайг Хулан гэдэг, Боловсролын яамны харьяа байгууллагад ажилладаг. Би гурван охинтой. Тэгээд охидуудтайгаа ирсэн байна. Сайн байцгаана уу? Энэ өдрийн түмэн амгалан байлтгая. Би энэ Чинсүрэнгийн долоо дахь хүүхэд Пүрэв хүчний гэр бүлийн юм байна. Тэгээ нэг төрийн байгууллагад он удаан жил ажиллаж байгаад тэтгэвэрт гарсан. Одоо 60 гаруй насны хүн байна. Мөнхбаяр, намайг Мөнхбаяр. За, сайн байцгаана уу. Оюунжаргал байна. Чинсүрэн Жажагийн 10 хүүхдийн 8 дахь нь болох Баярлах гэдэг хүний гэргий байна. Тэгээд өнөөдрийн энэ үйл ажиллагаанд оролцож байгаадаа маш баяртай байна. Менжүүр эгч Норож ах хоёртоо маш их баярлалаа. Одоо маш сайхан ном бидний ирээдүйн хүүхдүүдэд маань маш хэрэгтэй, маш сайхан юм хийсэн, бүтээсэн, туурвилсан гоё дурсамжууд, одоо их мэдээлэл өгсөн ийм сайхан ном болсон байна гэж би ойлгож байна. Тэгээд хүүхдүүдэд нь баярлалаа. Ээж аав хоёроо бид нарыг ингэж уулзуулсан гэдэг чинь их сэтгэл зүтгэл гаргасан гэж харагдаж байна. За, тэгээд ах эгч хоёрдоо энэ хорвоогийн хамгийн сайн сайхан хүсэж, эрүүл энх, аз жаргал, удаан урт удаан наслахыг ерөөж байна. За, баярлалаа. За, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Зантагийн Андууч гэдэг. Би Монгол Улсын Арслан Ванчик эмзээ охин байна. За, манайх бол найргалаа, аав ээжээсээ найргалаа. Манай аав бол Ховдод Зандаа багш гэдэг нэртэй, ээж бол Манчанков Арслангийн охин Гүн тэгээд хүн байдаг. За, би өнөөдөр бол том эгчийнхээ охин одоо Буянт Энхмандлан гэдэг охинтой ирсэн. За, манай ах дүү нараас бол одоо ихэнх нь гадаадад байдаг учраас одоо бид хоёр л хүрэлцэн ирлээ. Би бол юу нийслэлийн малын эмнэлгийн газрын хяналт шинжилгээ үнэлгээ дотоод хяналтаа хяналтын албаны дарга гэдэг малын эмнэлгийн хяналтын улсын ахлах байцаагчийн албан тушаалд ажилладаг ийм хүн байна. Сайн байцгаана уу? Намайг Эрдэнэ гэдэг. Манай ууган ууга охиных нь хоёр дахь хүүхэд нь аваачдаг гэж ярьсан байна. За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн амгалан айлтгая. Би Жинсэн Жангийнхаа доод Отгонхүү Доосмаагийн том охин Манигийн охин байна. Зэв охин байна. Тэгээд миний аав Баянбатын Дашин гэж хүн байсан. Бид нар эцэг эхээсээ 12-аа, би доороо 12 байж байсан. Энд миний анги Дадвин Шакусран гэж хүн байна. Бид хоёр ингээд нөхөр нэрээ өсгөөд одоо ачтай нэрээ өсгөөд явж байна. За, намайг юу би Чинсүрэн жаажагийн том охин, Өөжгийн найм дахь охин. Одончимэг, Батзуурын Одончимэг гэдэг хүн байна. Тэгээд гэрийн группт ажилладаг. За, би дүү штэ. Өөжгийн хамгийн бага охин Туяа байна. Хамгийн бага охинтойгоо хүрч ирсэн өнөөдөр. За, ирсэн хүмүүстээ өнөөдрийн мэндийг хүргэе. За, бүгдээрэнд нь маш их баярлалаа. Нэрээ Зандуу багшийг бид нар бүгдээрээ маш сайн мэднэ. Маш мундаг багш байсан. Та үнэхээр яг адилхан харагдчих шүү. Би өөр яг тийм биш гэж таны хэлэгдэж байгаа бодлоо шүү дээ. За, ёстой сайхан байна. Одоо жишээ нь би таныг бол одоо манай хамаатны хүн гэж огт мэдэхгүй нэ шүү дээ. Танайхантаа бид нар бол зөндөө хамтарч ажилладаг, олон ажлууд хийх жишээ миний хувьд те. Гэх мэтчлэн ингээд олоолаа цуглах нь их сайхан байна. Та манай ширээ үлдсэн байна. За, намайг самараа таних байх уу? Малчууд нь танихгүй байх. Би энэ номын дотор энэ Ганжуурын дөрөв үеийн тажхүү Чинсүрэнгийн хоёр дахь охин Минжуурийн нөхөр Норожун гэдэг хүн байна. Би цагдаагийн газар ажиллаж байгаад багш байж байгаад миний шавь нар бас хүрэж байсан. Эндээс сэтгэлээ. Тэгээд өнөөдөр их баяртай байна. Хүүхдүүдэд танилцуулъя. Хамгийн гол нь манай хүүхдүүд таан танилцъя, агшны харъя, дүүнэртэйгээ танилцъя, үеийнхэнтэйгээ уулзалтыг гэж ингэж санал тавьж бидний санаачилсанаар уулзаж байна. Тэгээ хүүхдүүдээ юу нэр сайхан улсуудтай уулзаж байгаад баяртай байна. Манай эмгээн сая хоёрыг танилцуулж эхлэв. Манай том хүү Өсгөө миний одоо тэр ууган хүү цагдаагийн газар 30 гаруй жил ажиллаад тэтгэвртээ гарсан ийм насан туршаагүй ах настай. А хоёр дахь нь миний охин Гурванчимэг худалдаа эдийн засгийн талын мэргэжилтэй сүүлд нэг газын актив болсон ийм мэргэжилтэй хүн. Газын газар, хотын газын газар оролцож хэдэн жил ажиллаад тэгээд одоо бас өндөр насныхаа тэтгэвэрт гарч байгаа ийм охин байна. За, манай миний хоёр дахь охин дөрөв дэх хүүхэд Баяржаргал. Уг нь барилгын инженер хүн байгаа нь дөрөв төгссөн. Тэгээд энэ олон жил ажилласан. Тэгээ хамгийн сүүлд газын газар ажиллаж бас өндөр настай болж байгаа. Тийм хүн байгаа. А хүү нь биднийхээ гурван хүүхэдтэй том хүн Саян гэдэг аймгийн арсан цагдаа гүрээ одоо тэрнээс хийж чадаагүй багш байна. Хоёр дахь хүн Саруул одоо энэ эрчим хүчинд ажилладаг. Нэг культийн дарга гэдэг төрлийн. Эхнэр нь Эрка манай зээвэр тэр хамт явах шүү дээ. За дараа нь миний нэг хүүхдэр чарна. Хоёр дахь хүү юу дөрөвдүгээр хүүхэд Өмөлдорж энэ одоо Германд сурч ирсэн. Одоо хувиараа шалгуу янз бүр хийгээд 100 удаа иргэхдээ би танд болж. Эхнэр нь энэ өнөөдөр бичлэг хийж байгаа. Дараагийн хүү Даваадорж нэг хүүтэйгээ ирсэн, тэр хоёр дахь хүү ач миний ач. Тий, за одоо энийг миний дөрөв тэрийг харж. Одоо сая гүйж дараа ээжигээ танилцуулж байна. Энэ Загжуу хоёрын охин дээр хоёр ахтай. Тэгээ одоо ээж тэр юу Шанхай хотод Башинзааны их сургуульд одоо юуны гэдэг вэ? Нью-Йоркийн их сургуулийн хятад сурдаг байна. За дараагийн Саруу Тамирчин компани Шавтай хоккейн олон улсын хэмжээний мастер Азийн аварга болж байсан. Тэр хүн миний дөрөвдүгийн төлөөлөл тэр сууж байна. Отгон охин Отгонжаргал одоо дэлхийн байшинд ажилладаг банкнд. Тэгээ хүүхдүүдээс нь бид гэрээ мөрөө гэр зүгээр ажилладаг. Эмээ болчихсон хүн бас. Тэр миний отгон хүү тэгш хоёр интернет эмнэлэгтээ юу хийж байгаа IT хийж байгаа одоо тэр юунд юм гэдэг Unity компани гэдэг ажилладаг юм хүүхэд байгаа. За би энэ сайхан Жалайр Ганжуурын утанд багтаад 63 дахь жил дээр явж байна. Одоо энэ та нарын хамгийн ахмад нь болоод яаж яаш тэр сайн уулзаж байна. Ингээд уулзахад надад маш их өндөр сэтгэл төрж байна. Энэ та нарын аав ээж өвөөгийн чинь бүгдийг би сонсож ингэж явсан юм аа. Тэгээ би одоо нэрийг дурдаад хэлбэл манай одоо миний дээдийн тэдний аав, аавын аав юм. Тэр манайхан дотор сая хамгийн нэрэнд гарan буюу Сэмдэл Эрдэнэ бидээ гэж хүн байсан. Манай Намхааны минь нагсаа би багасаа танд эдгээр хөрөнгө болбоо танд сайхан хамгийн ер нь нам төрийн ахмад зүтгэгчдүүдийн нэг байсан юм шүү. Сайхан хүн байсан. Хүүхдүүдтэй уулзах юмсан гэж боддог байсан. Та хоёр ирсэн байна, баярлалаа. Баярлж байна. Яг адилхан баг тэндээс ирж байгаа хотонд адилхан. Ээж гэх мэт би цай сөргөө байгаа юм. 1960. 50 насны аваа тэмдэглэж ирсэн нийтийг хэлдэг болцоо явдаг. 45 хүүхдүүд байсан тэдний төлөөлөн та нар байгаа. А энд ингээд сайхан бай, маш сэтгэл өндөр бай. Бүгдийг нь эмээгийн чинь, өвөөгийн чинь, аавын чинь, ээжийн чинь хоол сайгийн идэж суугааны сонсож явсыг сайхан байна. Тэгээ би энэ дээр хүүхдүүдтэй баярлалаа гэдэг үгийг бас хэлье чинь бид нарыг ингэж уулзаж өглөө тэр хэзээ ч мартагдахгүй юм сайхан боллоо. Ах дүү байна гэдэг бол нэгдүгээр зовлон жаргалаа хуваалцах ёстой. Тэрний хоёрдугаарт нь би танд судраа сайн мэддэг хамгийн гол нь юу гэдэг тэр бас бусаар гэдэг юм. Одоо энэ чи хэнийг хэн мэдэхгүй миний гурав дахь дөрөв дэх хүүхдийн сууж энэ гараа танаа та нарын дөрөв дэх гурав дахь үедээ мэдэхгүй болохгүй шүү дээ. Тийм учраас ингэж байна. За. Ингээд маш их баяртай байгаа хэдий дээдс минь бүгд санаанд орж та нарын эмээ өвөө ах эгч нар чинь аав ээж чинь ингээд сайхан уулзалт боллоо. Хааштай сайхан танилцаарай, холбоотой байгаарай. За ингээд. За, бүгдээрээ ингээ сайхан танилцлаа. Тэр хоёр эрхэндээ нөгөө тайзан дээр урьчхаад манай цэцэг гардуулах хүмүүс маань гарцсан байсан Шууд. Одоо харагдал гэж байна. Шинээр ирсэн бас за одоо. Маш их баярлаж байна. Манай дахиад нэг шинээр зочин ирсэн. Бид нар бүгд энийгээ танилцуулж байгаа. За, өөрийгөө сайхан танилцуулаарай. Бүгдээрээ сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Сайхан зуслаж байна уу? Би Черченжавын Баярлахын хүү Хангайгийн эхнэр Дэлгэртуяа байна. Жоохон хоцроод ирчлээ, уучлаарай. Ямар аль сумын өөрийнхөө тухай танилцуулаач. Би Ховд аймгийн Манхан сумын харьяат. Одоогоор хүүхдүүдэд хараад гэрте байгаа. Нөхөр маань бэлтгэлдээ гарцсан. Наадмынхаа бэлтгэл хийгээд байж байгаа. Баярлалаа. За, бүгдээрэнд нь маш их баярлалаа. Бүгдээрээ нэг нэгнээ сайхан одоо таньдаг боллоо. Хаа ч дайралцсан. Өө тэр мэн нэштэй та сайн уу, амар мэнд үү гэ мэндтэй баста болж өгвөл дэнтэй тийм ээ. Түшигтэй явцгаая гэж уриалж байна. Баярлалаа та нартаа. Менжүүрийн мэдээ шинэхэн ногооны нээж байгаа энэ сайхан өдрийг нэг дахин хүргье. Танд аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Аятуаны мэндчилгээ өгөхөөр ирсэндээ би бас маш их баяртай байна. Баярлалаа. За, баярлалаа та бүхэндээ. Юуны өмнө энд хүрэлцэн ирсэн төрөл төрс та бүхнийхээ энэ өдрийн амрыг дахин мэндчилж байна. За, манай өвөөгийн одоо үндэсний 100 жилийн он арга хэмжээнд бүгдээрээ одоо хүндэтгэл үзүүлэн ирж бидний аавын оронд аав, ээжийн оронд ээж болж маш их нөмөр нөлөг үзүүлж хөшөө дурсгал босгоход нь бол асар их сэтгэлийн дэмжлэг туслалцаа үзүүлсэн одоо ах дүү төрөл төрсөн та бүхэндээ маш их баярлалаа гэж хэлье. За, тэрнээс гадна өнөөдөр одоо энэ номынхаа нээлтийг хийж байгаа аюу гоё ном бид нарт өвлөж үлдээж байгаа юм байна. Тэгээ бидний одоо удам судар, ураг хэлхээ энийг одоо ном болгон бид нарт өвлүүлэн үлдээж одоо оюуны их асар том бүтээл одоо үлдээж байгаа Намхай Нямаа, за тэгээ менжүүрэгч нартаа баярлаж талархснаа илэрхийлье. За, тэгээд би нөгөө өвөөгийн хөшөө дурсгалыг одоо хүндэтгээд маш их хандив туслалцаа үзүүлж бас сум орон нутагт нь одоо нэр алдрыг дуурсгахад одоо та хэд маань надад маш их нөмөр нөлөг болсон шүү гэдгийг дахин хэлээд одоо хөгшчүүлдээ бас нэг үр хүүхдэд биднийхэн зүгээс бага хэмжээний хүндэтгэл үзүүлье гэж бодсон юм аа. Тэгээд энийг маань хүлээн авна уу? За. Нөгөө Амраагаа эндээс энэ үеийнх нь дүүгийн дүү гэж. Би хоёр дахь. Энэ. гэр бүлийн маань бас нэг гишүүн, нэг хүн нэмэгдэж ирсэн. Одоо өөрийгөө танилцуулнаа. За, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэн сайхан тусгааж байна уу? За, би бол миний өвөө Гоомн хэмээх Чондгон сумын Баян хайран багийн хүн байсан. За, миний аав Хавшаа Санжмаа гэж хүн амьдарч байгаад 2023 онд Бурхны оронд явсан. Миний нэр Санжмаагийн Цэрэнжамц, Монгол улсын эрчим хүчний салбарт ажилладаг. Эхээс гурвуулаа өөрөө хоёр дүүтэй юм байна. Та бүхэнд баярлалаа. За, баярлалаа. За, номоон гардуулж өгье. За, нэр дууднаа. Хамгийн түрүүнд миний дүү Намхайнам хүрээд ирээ. За, энэ номны тэр дээр байгаа давхар сараг тэмдэг бол Адууны тамга байгаа. Энэ Жалаар Ганжуурынхны саран тамгатай байсан айл байна. Тэгээ хамт байгаарай. За, эгчтэй сайхан ном товломж гаргасан явдалд баяр хүргэе. Тэгээ өчүүхэн жижиг өөрийнхөө тухай бас жоохон бичсэн байгаа. Энийг та үзэж судлаарай. Болон дүүгийнхаа гэр бүлийн хүүхдүүдэд баярлалаа илэрхийлье. За. Дараа нь Цэрэнбэл. Сайхан ном хийж өгсөн дүү нартай эгчдээ их баярлалаа. Миний дүүдээ удаан жаргаарай. За, миний дүү бас удаан жаргаарай. Тэр хүүхдтэйгээ улам сайн сайхан амьдраарай. Миний. За, сүүлийн номоо гардуулъя. За, Борхуу Эрдэнэхүү Гэдэгийн хоёр хүүхэд гараад ирээ. Хоёр охин. За, та нарыг ирсэнд их баярлалаа шүү. За. Манай Гэдээ бол бусад бүх ах дүү нараа үндсэндээ аавыг хүртэл ажилд оруулж байсан хүн шүү дээ. За, номын цагаар бид болтугай. За, баярлалаа. За, баярлалаа. За, Цэрэнжамц миний дүү хүрээд ирээ. Жамс 5 сарын Отгон хоёрт бас тэгээ. За, эгчдээ баярлалаа. Номын цагаан та туслаарай. За, аавын чинь номыг би бас энд оруулж үзсэн шүү. Эндээс бас миний цагаан номыг анх өөрийнхөө номонд оруулсан. Би дүүгийнхээ номноос бас энд оруулж үзсэн шүү гэж. Яа. Гоё болсон шүү. Миний дүүгийн ном. За, одоо миний дүү Хайрт хүрээд ирээ. Хайрт хоёр ном юм уу? Лаваад байдаг гэж. За, миний дүү Мудмаа улам батжуулаад том хүн шүү чи. Одоо том хүний том хүн шүү. Энэ одоо байгаа бидний 5 дугаар үеэс Даримаа Ширтэнжүү ах хоёрыг байгаад би их баярлж байдаг шүү. Би гурав дахь хүн шүү. За. Ээж чинь ч гэсэн бас дотно байсан юм уу? Бид Буян сумд гурвуулаа ажиллаж байна. Байлаа шүү. Тийм байлаа. За. Дэлгэр туяа бүрээ дээрээ миний. За зөвлөж байнгын зургаалаа хайрлаж байдаг танд маш их баярладаг шүү. Над руу ингээд Мөнжүүр эгч маань байнга утасдаад за өнөөдөр ингэнэ шүү, ийм өдөр байна шүү гээд намайг маш их дэмждэг. Тэгээд маш их дэмждэгт маш их баярлаж байгаа шүү. За. Буянтай сайн охин шүү. Чи улам буянтай сайхан байгаарай. Хүүхдүүд чинь улам сайн сайхан болох болтугай. За. Одоо Туяа Баасанжаргал хоёр ирээгүй. Баасан Дорж Дагийн сэрэн хоёр ирээгүй. Даваа сэрэнгийн охин ирээгүй. Одоо за Мөнхбаяр Оюунжаргал хоёр Оюунжаргал Мөнхбаяр та нам гомдуулъя Оюунжаргал бас. Одоо сайн сайхан хүмүүсээ ярьлаа. За баярлалаа. Ач сайн сайн сайхан хүмүүсээ За баярлалаа. За баярлалаа. За бид их баярлалаа шүү. Миний дүү сайхан болсон шүү миний. За би чамайг маш их баярлалаа шүү. Маш их баярлалаа. Мундаг мэргэжлийнхээ мэргэжил нь их тусалсан байх. Тэр их мундаг. Тэгээд хоёр ганцхан биш хоёр гурван ном гаргаж байгаа тийм. Тэр маш их баярлалаа. Эдгээр чинь бид нарт аюу том одоо хөрөнгө оруулалт, оюун хөрөнгө оруулалт болно гэсэн. Баярлалаа. Урт удаан насаарай. За баярлалаа. За одоо Таашид ахын минь охин Марина хүрээд ирээ. Ном аваа. Чамайг Юу гэж мартах вэ та нарыг? Айлын эгчийн маш их санадаг шүү. Цогон араас нь хулгайч би намайг ингэсэн байна. Энэ надад 175 орос худалдаж өгдөг байсан орос дэлгүүрээс. Тэгээ би ингээд цаас аваад цүнхэн дээр хийгээд явж байсан чинь миний дүү цүнхтэй ном цүнхтэй мөнгө удаан барьж яваа гэсэн. Тэгээ удаан барьж явсан чинь араас нөгөө эгчийн минь цуугийн хэндээс хоёр дахиад огтлсон. За одоо хүүхдүүддээ цуу хийж өгөхөөс цааш дуурлаа гэж хэлсэн шүү дээ хөөрхий. Хүүхдүүддээ охидууддаа цуу хийж өгөхөөс гэж хэлсэн. Тийм л алтан сайхан сэтгэлтэй бэргээн минь байсан юм даа. Тийм би цааш дахаас илүү бэргэндээ маш их баярлалаа шүү. За миний хүү энэ нэг нь баян хүү энэ ном шүү. Тэгээд та нарыг хүүхдүүдтэйгээ. За баян хүү чинь нэг учир мэдэхгүй байсан байлээ. Томоотой болно шүү. Цэвэг Дагима хоёр ирээгүй. Энэ биш миний хүү гараад ирээ. Энэ одоо танай хоёр хүү биш. Тийм учраас би хоёр ном өгье гэж бодож байна. За, хоёр хүү. Дүү нарыг сайн авч явж байгаа чинь баярлж байна. Охин сайн биз дээ. За, тэгвш. За, болж баяр сайн авч явж байгаа баярлаж байгаа шүү. За. Элбэг заяа. Элбэг заяа билүү? За. Эрдэнэ би Элбэг заяа гэж бичиж авсан биз дээ. Эрдэнэ заяа. За, би та нартаа баярладаг шүү. Би бас баяраа жаахан байхад өөрчдөө үрчээсэн хүний нэг шүү. Нэг хоёр атай. Аа яа. Тий. Асууч дүүтэй гомбор өдрээ. За, энэ дотор өөр шиг юм номны дөрвөн шахуу байгаа шүү. За, тэгээ сайхан уншиж байгаарай. За, дүү нарт. За. За, би аваргын эхнэртэй нэг зураг авах боллоо. Аваргын зээ охинтой нэг зураг авах боллоо. Бас их баяртай байна. Арслангийн зээ охинтой. Бас их баяртай байна. За, одоо миний дүүгийн хүүхдүүд бүгдээрээ гараад ирээ. За, эхлээд за Зэвэ Батзаяа Жимбат гурав гараад ирээ. Галын зээ. Дөрөв намаа. За, нэг нэг тусгаар гурван хүү байгаа чи тэгээд дээр нь юу? Баторч. Баторч. Дадлагад явж өөр ангиар. Тийм үү. Ангиар өөр ангиар. Энэ жил төгсөх үү? Дараа жил. За, би чамд баярлалаа шүү. Микэ барьчвал хөөрхөн байна. Ам Микэ. За, та нарт баярлалаа. Одоо нэг Чика Гоё ном байсан биш үү? За, энэ дотор би нэг уншаад үзтээ. Чи угаасаа таваараас. Энэ юм шиг шүү. Энэ бомб тайрхны зэрэг талаас авсны. Бомб тайрхны чандман талаас авсны. Энэ хар уснуу энэ яагаад энэ юу цутайг эхэлсэн гэхээр анх эхлээд энд очиж амьдарсан байж тээ. За. За, одоо манай олон жил. Оюунаагийн хоёр хүү байгаа. Танай хоёр байна уу, нэг байна уу? Хоёр хүү байна. Танай. За, одоо би. 사우가 되게. За, ингээд би аваа гэж баярлалаа. За, ээжтэй. Хөрсөгчийнхөө хоёр охинтой зураг авах. За, баяртай байна. Самсран шагдар зур хоёр мөр хүргэлээ. Суу хоёр дүү. Бас ах. За. За, та хоёртойгоо зураг авчихъя. Энэ хоёр хүн бол Монгол улсын баатар Тэгшээгийн ач охин. А, энэ ээжийн тал нь болохоор манай Доосмаа жүжигийн миний аавын хамгийн бага дүүгийн том охиных нь хүүхдүүд шүү. За, алдарт бөхчүүд, урлагийн зүтгэлтнүүд, эрдэмтэн мэргэд байсан бол одоо Монгол улсын баатруудын үүр сад бас байгаа юм байна шүү хүмүүсээ. Үнэхээр бахархалтай юм аа. Одоо чинь Орхон чимэг Гончиг ахын хүүхдүүд ирээгүй шиг байна. Одоо Ояа Батсайхан хоёр. Энэ баярлалын тухай бичсэн аягүй гоё харагдаж байна. Тэндээс одоо аваагүй хүн юм байна, аваарай. Ирээрэй. Өөрөө ирээд ирээрэй. Энэ нэг нь уугнаа гэж. Би ээж чинь бас хайртай. Ингэнэ. За, баярлалаа. За, баярлалаа. Энэ номын энэ том Цэрэдрийн хүүхдүүдэд одоо хадгалагдаж байгаа гэж би энэ дотор бичсэн байгаа шүү. Би нарийн гулаад байсан хаа. За. Санжмаа 7 жилийн 1700 жилийн дордолтол хүн. Тийм гот бас Тийм. Нэгдүгээр ангид байх хоёр чихэн дээрээс нь бариад эргүүлж байсан гэж. Тэгээд чихэн тэгээ бүр томорчихгүй. Манай хүний 25-нд очиж номтой байх. Тэгэхдээ одоо цагаан цооз та нар бас би ширтэн жоохон гадаа өө гэж байхаа гэж болж байгаа даа гэж. Америкийн ландаг энэ монгол уршиж байгаа. Тэр байгаа байж байгаа. За, одоо аваагүй юм бэ надад ирж ягаарай, энэ зарим хүний нэр бичигдээгүй, зарим хүний. Юу яагаагүй байна. Зарим нь ирээгүй хүнтэй болиод байна би бас. За. Оо аваагүй хүн байна уу? Болчихсон юм шиг байна. Аваагүй хүн байвал надаас ирж ном аваарай. Намхай юм аа. Миний дүү чамд энэ миний хүүхдүүд өөр кичид хөл үзүүлье гэнэ. Үгүй андуурахгүй чамайг андуурна гэж яаж байх вэ? Бүгдээ маш их баярласан чинь миний хүүхдүүд бас чамайг баярласнаа илэрхийлье гэж байна. За, баярлалаа. Баярлалаа. За. За, баярлалаа. За, маш их баярлалаа. Ээждээ баяр хүргэе. Манай ээж хамгийн мундаг ээж шүү. За, аав маань хүндэтгэлийн үгээ хэлээд цөмөөрөө бүгдээрээ энэ тайзан дээр дараа. дараа групп зураг авахуулаад бидний арга хэмжээ маань өндөрлөхөөр байна. За, баярлалаа. Одоо хэлмээр сэтгэл өндөр байна. Та нарынхаа түрүүн бас хэлсэн давтаад хэлчихье. Аав, ээж, ах, эгч, эмээ, өвөө бүгдийн бас эмээгийн чинь аав, өвөөгийн чинь аав бүгдийн хамт явж энэ 60 хэдэн жил өргөн болж явахдаа тэгээд өнөөдөр надад сэтгэл хамгийн сүүлчийн юу хэлэх гэж байна гэхээр холбоотой байгаарай. Удаан судраа сайн мэдэж байгаа, илүү сайхан баяжуулаад илүү гоё болгоорой. Тэгээд цаашдаа холбоотой байж бүгд би энд ирчээд өөрийнхөө ах дүү нарыг ингээд өөрийн ийш 14. Тэгээд тэд нар нэг цагаан сараар нэг энэ ихэнтэй баяр дагнаж байгаа сүүлд нь суртсан ингээд сайхан цагаалдаг болчихсон. Тэгээд үе үеийн нэг овгийн сайхан уулзалт болоо ингээд явж байгаараа хоорондоо тэгээд уран жаргалаа хуваалцаж сайхан яваараа гэж хэлж захъя. Ингээд дараа нь хичээл байх шиг уг нь та нартай нэг удаан сууж хүн болгон сонссон сайхан байсан юм аа. Маш сайхан. Миний хувьд мартагдахгүй та бүхэн өөрсдийн сайхан сэтгэлтэй уулзалт болсон байгаасай гэж би бодож байна. Баярлалаа. За, бүгдээрээ хамтдаа дурсгалын зураг авах. авахулцгаая.